За баярлаа. Энэ улс орны онцлог газар зүүн байршил хүн амын тоо гэд энэ нөхцөл байдлаа уялдуулад гадны хөрөнгө оруулалт дээр болгоомжтой бас юм хандаж байгаа байдлыг бол би бас буруу гэж үзэхгүй байгаамаа. Тухайлбал бүгд найрамдах солонгос улсын хувьд гадаадын хөрөнгө оруулагч хуулийн этгээдэд тавих хүүгийн босго бол 100 сая доллар юм билээ. Хэрвээ хоёр тустай хөрөнгө оруулагч байх юм бол дундаа 100 сая биш тус бүр 100 сая доллар. Тэгээ 10 жилийн өмнө яг одоо энэ болорчлон гүшин бид нэг гадны хөрөнгө оруулалтын хуулийн дээр бас өөрөө ч гэсэн байсан да. 100 мянгыг боловлуулихэд бүгдээрээ эсэргүүцэд энийг үлдээж исэн. Дараа нь ган хуйг болгонд хуяанаар энэ 100 мянгыг 50 мянга болгоё дараад ирэхэд нь баг одоо их хурлын гүшүүд тэржгэрээ эсэргүүцэд хуйлаа татаж явахд эргэж хүрсэн штэ. Тэгтэл одоо 50 мянга биш бүр 100 байхгүй болгох тухай хуулийн төсөл ороод ирэхээр зэрэг бид нар юм ярих нь аргагүй л дээ. Тэгээ хамгийн гол нь энэ 100 мянган доллар гэдэг босгой байхгүй болгочоор аль салбарт илүү одоо хөрөнгө оруулалт орж ирэх гээд байгаа юм. Бид нар ер нь бодлогоороо аль салбараа нээлттэй аль салбараа хязгаарлалтай байлгах гэсэн юм тооцоолсон судалгаа байгаа юм. Энд нэг хариулт өгөөч. За хоёрдугаарт энэ хуулийн төсөл дээр бас анхаарал татсан зүйлүүд байгаа даамаа. Өмнөх хуулийн төсөл дээр бол газрыг 100 жилээр ашиглуулах, эзэмшүүлэх хэснийг одоо бол ашиглуулах болгож орчиж байгаа юм байна. Эхлээд 15-аас 60 жил хүртэл хугацаагаар дараа нь 40 жил хүртэл хугацаагаар сунгах. Тэгээ энэ 100 жилийн хугацаанд бол нөхцөл байдал их өөр болно шүү дээ. Тэгэхээр бид нэр дээр бас бодолцох хэрэгтэй. Тэгээ яагаад та нар мань энэ тоог ингэж хийгээд ороод ирвэ? За 3 дугаарт миний нэг анхаарал татчих байгаа зүйл бол энэ хуулийн 16-1-3-т Монгол улсад хөдлөмөр эрхлэх гадаад ажилтныг ажлын байрны төлбөрөөс хөнгөлөх чөлөөлөх гэдэг ороод ирсэн. Энэ хураамжаар хөдлөмөр эрхлэлтийг дэмжих сан маань ажилтгий юм аа. Тэгэхээр хөдлөмөр эрхлэлтийг дэмжих сан маань одоо эдгээрийг чөлөөснөөс болоод санхүүжилтгүй болно гэсэн үг. Энийг хэрхэн яаж шийдэхээр харж байгаа юм. За эдгээр 3 асуултанд хариулт аваад тэгээ тодруулъя. За Жимди Хүрл Баатар сайд. За энэ хуулийг бид нар оруулж ирэх өмнө нэлээд бизнес эрхлэгчэд бүх талын хилцүүлгүүдийг хийсэн. Тэр хилцүүлэг дээр гарч ирж байгаа санал энэ босготой холбоотой санал их олон байсан. Яг бид нар бизнес эрхлэгчдийн саналыг сонсохгүй гэд явж болно бол. Энийг хийчихвэл биднэрийн хувьд энэ бизнес хийх одоо боломж нэмэгдэнэ. Энийг хийвэл олон бэрхшээл алга болно. Энийг хийвэл биднэрийн хувьд одоо хөлихтуулаа, залилуулаа, луйрдуулаад байх юм байхгүй болж байна. Эрс багснаа гэд хэлж байгаа бизнесүүдийнхаа ярьж байгаа, хэлж байгаа зүйлийг бид нар сонсохгүй явж болно шүү дээ. Харин хариуны юу гэж гарах бол бид нар ардчилсан нийгэмд амьдарч байгаа. Энэ улс орныхоо хөгжлөлтийг бид нар бий болгоё л гэж бодож байгаа. Алихор хурдан хөгжмөр энэ алихор энэ монголчуудын амжиргааны түшингийн дэвшлүүлээ л гэж бодож байгаа. Бид нар дандаа хааж боосон зүйлүүд хийсээр энэ улс орных эдийн засгийн байдлыг бид нар харалт гараад яв. Бүхлүүтэй хариуцсан яам нээлээ. Ингээд ажиллаа яваад эхлэхээр энэ улс орны хөгжлийг төлөх чиглэлээр олон арга хэмжээнд авч шаардлагат. Монгол улс бол яг бүх хилээ хааж агаад өөртөө хөгжөөд явах боломжтой л да. Гэхдээ хөгжил их удаан ирэн шүү. Тэр хооронд ирэх хэрэгчдийг хэд сольчих байх юм ард юм. Хин тэр бизнес эрхлэгчдийн илж байгаа үгийг сонсохгүй дураараа би бүгдийг мэддэгс нэм сэтгэл санаагаар хандах бол ер нь буруу л болов гэж би бодож байна. За эзэмших ашиглах гэдэг дээр бол тэр одоо байгаа хуулийн дээр одоогийн хүчин төгөлдөр байгаа хуулийн дээр эзэмших ашиглах гэж байгаа юм. 100 жилээр одоо байгаа дээр. Тэгэхээр эзэмших гэдэг үг нь хууль үндсэн хууль зөрчишэнэ гэж үзээ бид нар эзэмшхийг нь дараад ашиглах болоод оруулаад ирцэн. Тэгэхээр энэ хуулийг явуулахгүй гэж байгаа бол нар тэр үндсэн хууль зөрчицсэн заалтыг хамгаалж үлдэнэ л гэж үзэж байгаа гэж би бол бодож байгаа. За тэгээ өөр ямар асуулт байлаа? А тий хөдөлмөр эрхлэлтийн за бизнес эрхлэгчтэй уулзахт бол одоо яг нин үгэлэхэд ямар асуудал яж байгаа нь вэ? Ажил хүчин байх. Ажилтг хүн байхгүй.
ийм асуудлыг бидэнд тавьж байгаа. Монголчууд маань ажиллах одоо юу гэдэг эдийн засгийн ажиллах одоо компаниудын хамгийн одоо тулгамдаад байгаа асуудал бол татвар энэ төрөөс илүү одоо бидэнд ажиллах хүчин алга болж байна. Ийм л асуудлыг ярьж байгаа. Тэгээ дээр нь бид нар хураачудаар дарамт учруулмаргүй байх гэж үзэж байна. За доож анцгийн сорон ирлээ шүү. Хуулийн төслийг хилцүүлцүүлэг явж байгаа учраас л дэмжихгүй эс дэмжихгүй гэдэг шийдлээ гаргахын тулд бол тодруужил таарна. Үүнийг бол хөрөнгө оруулалтыг дэмжихгүй байх гэдэг юм уу? Хуулийн төслийг эсэргүүцэж байна гэж одоо бас хатуу битээ ойлгоо хөрлөө сайтай. Тэгэхээр тодруулах юм а тодруулна шүү дээ. За тухайл хол бол энэ хуулийн төслүүдэр Улаанбаатарт 20-аас 50 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хэвэл 10 жилийн тогтворжуулах гэрчлэгээ өгөх юм байна. За хөдөө орон нутагт 10-аас 50 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийх юм бол 10 жилийн тогтворжуулах гэрчлэгээ өгөх юм байна. За энэ тогтворжуулах гэрчлэгээний агуу нь юу? Энэ тогтворжуулах гэрчлэгээ авснаар тухайн компани ямар давуу тал эдлэх юм бэ? Энд дээр нь хариулж өгөөч. За хурлын отор сайд хариул. Шудар сайд хурлын отор. Татврынхаа орчнуудыг л тогтворжуулъя л гэдэг ийм хүсэлтэй байдаг. Тайг ингээд орж ирээд ажиллаж итэл бид нар шийдвэр гаргаа явж итэл та нар хуулиа өөрчилчихдэг бүгдийн. Тэгэхээр яг тэр орчин дээр бид нар шийдвэр гаргаж байгаа бол тэрийг ятгахтаа 10 жилийн хугацаанд та нар тогтворжуулаад өгөөч ээ гэдэг ийм л одоо санал санаачлууд гарч ирээд байгаа. Ер нь тогтворжуулах асуудал бол одоо хүчин төгөлдөр байгаа хуулийн дээр илүү байгаа шүү дээ. Яг л одоо байгаа. А үүнийг илүү одоо юу гэдэг өрөнгөг хөдөө аймагт руу нь явуулах ийм чиглэлүүдийг дагуу холбогдох өөрчлөлтүүдийг нь оруулж ирсэн. Тэгээд дөрвөн төрлийн татврыг бол тогтворжуулахаар хэрэгцэн одоо Монгол улсад бол нийтдээ нэг 17 тогтворжуулах гэрчлэгээ олгосон байлаа хаа дандаа л Монгол улс тэгээд тогтвортой үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд л энэ тогтворжуулалтын гэрээг авч байгаа юм байна. Монгол гадаад гэлтгүүгээр үндэсний компаниуд хүртэл авч байгаа юм байна. За. Бүх чуулганы бүрд өрчөж шүү.